Та янчка. За, Playtime ямар ямар гоо сайхны бүтээгдэхүүн авч байгаа чинь? Ёстой гоё асуулт ээ. За, тэгэхээр би цүнхэндээ ямар ямар бүтээгдэхүүн авсныг харцгаая. За, хамгийн нэгдүгээрт нарны тос SPF 50-тай. Энэ тос нь болохоор хөлөргөхгүй 9-өөс 11 цаг барьдаг учраас Playtime-д яг тохиромжтой бүтээгдэхүүн. За, тэгээ хамгийн гол онцлог нь юу вэ гэхээр гялалцдаг. За, энэ бол Popular-ын онцлог бүтээгдэхүүн хагас matte крем, 50% SPF хамгаалттай. Matte бүтээгдэхүүн гэхээр хураашуулдаг гэж боддог бол давхар давхар хамгаалттай крем, нарны тос хэрэглэж байгаа учраас огтхон ч харлахгүй гэж боддоо, гоё юм. Мэдээж powder арьсны өнгөөр хувирдаг, өөрөө ямар ч өнгөгүй ийм гоё бас гялалздаг. Та нар намайг анзаарч байгаа бах. Гялалцдаг, гялалцдаг, гялалцдаг. Гэл гэдэг байгааз одоо бүр гялалзаж үзүүлье заа юу. Шахмал гялалздаг саа. Нунтаг гялалздаг саа. Энэ бол тосон гялалздаг саа. Харуулъя. Одоо харин уруулнаасаа гялалзнаа. За, одоо энэ үсийг чи халуун нарнаас яаж хамгаалах вэ гэхээр спрей энийг авч явна. E витаминтай. За, ингээд Iris-ийн цүнхтэй миний Playtime руу авч явах бүтээгдэхүүнүүд бэлэн боллоо. Бидний сайн мэдэх D-bar-ын Pacolor-ын бүтээгдэхүүнүүд байдаг. Iris Beauty дэлгүүрээс энэ удаагийн дугаарыг бэлтгэв өглөө. За, дэлгүүрийн хаяг гэвэл Michelle Expo-гийн Little Venice-д C5 гэдэг дэлгүүр байгаа. Наадам хүртэл бүх бүтээгдэхүүний 20% хямдарсан байгаа учраас энэ хямдралыг нь ашиглаад өөрт хэрэгтэй байгаа бүтээгдэхүүнүүдээ аваарай. Тэгээд баяртай.